Арем төрх юмсчтэй ам нээвэл зочны ярьслах гэж байна. Энэ удаад бид E-sense томцох компани бүр их төлөвлөвч гамбатыг урьж оролцууж байна. Тэгэхээр Улсын хурлын одоо энэ нүүрсний хэргийг шалгах одоо төр хороо болов уу одоо 6 сар ажиллаж байна тийм үү тэгэхээр энэ 6 сарын хугацаанд тодорхой бодит үр дүн гарсан уугүй юу гэдэг бас эргэлзээ байгаа. Дэвтэл энэ төр хороон дээр бас таны өгсөн мэдээллүүд анхаарал татлаа л да. Өөрөөр хэлэх юм бол та одоо бүрийнхээ төлөөлөгчөөр томилогдоод сар хагасын хугацаа өнгөрөхөд нэлээд хідэн одоо кампан хов хүмүүсийг алгоритм газраар шалгуулахар өгсөн байна л да. Тэгэхээр эдгэр хүмүүс дээр нэлээд ноцтой бас баримтууд гарсан гэж үзв хөө. Тэ өнөөдөр улсын хурлын Канцлал төр хорооны урал дээр Эрдэнэс тавталхы компаний асуудлаар ингээд энэ төр хороондөр хоёрдуг удаагаа мэдээл өгч байгаа. Ахаа. 2011 оноос өнөөдөр 2022 оны 12 сар яг өнөдөр хүртэлх хугацаанд Эрдэнэс тавталх компанийт 86 сая тонн нүүрс борлуулсан байна. Ахаа. 86 сая тонн нүүрсийн борлуулалтын орлого нь 12.8 их найдүурийн орлого. 2011 оноос хойшоо өнөдр хүртэл олжээ. 12.8 их 88 төгрөгийн борлуулалт өрлөг энэ компанид л ингээд олсон. 86 сая төоны үрсийн ингээд одоо экспортуд гаргаж борлуулсан гэдэг ийм байдалтайгаар бол ажиллаж байна. Энэ талаараа бол мэдээлэл нь бас өглөө нөгөө талдаа бизнес таван талаар компани яг байгуулагдсанаас хойш хугацаанд Аа, улсын төсөвт бол 3.1 эх найдыг татвар төлсөн байна. Үүний энэ 3.1 эх найдын 5.4, 54% нь боёо. 1.7 эх найд нь нга амнаатар бол ингэ төвлөрүүлсэн. Ийм байдалтай байна ажилтая. Дорч ханд гишүүн ам нэвл яриасганд орохдоо Яр н өнгөрсөн 10 жилийн хугацаанд одоо энэ нүүрсний хүлгээтэй холбоотойгоор нийт 44 ихнэ төрүгний одоо юм боломжийг алдсан. Үүн дотор одоо от, улсын төсөвт одоо тэр амнатын татвар болон бусад гайлийн татвар гэржигмчлэн одоо татваруудаар нийтдээ нэг 10-аас 20 ихнэ төрүгний татвар бол одоо авч чадаагүй юм байдлаа байна гэдэг асуудлыг ярьсан. Нийтдээ одоо хятадын болон Монголын гайлийн одоо мэдээллийн зүгээр бол 6.5 цаг тоон нүүрс хүлгээд алдагдсан байна гэдэг ийм одоо тоонуудыг хэлээдсэн. Тэгэхээр таны тоота бас нэлээд зөрөөх тааш байнал та. За энэ Эрдэнэс тавант ам нөхцөлтэй албад ус үнийн зөрөөний асуудал байна. Эрдэнэс тавантлах компани өнөөдөр юм байдлаар түүхий коксч нүрсгийг 109 ам доллараар ам нөхцлөөр зарж байна. Ерчим хүчний нүрсгийг 37 ам доллар 1 тон нүрсгийг ам нөхцлөөр зарж байгаа. За засгийн газрын 10 сарын 5-ны 362 дор тогтоолоор энэ ам нөхцлөөр нүрс зарханы зөксөгөөд хил нүрслэр зарах гэдэг үүрэг хөсс заатал одоо бол яг юу нэр хэл нөхцлөөр боёо ганц мод баонтэн дээр коксч нүүрс бол дунджаар 100 50а 140-а 160 долларын орнд хэлбэлцэж байна. А энэ бол ингээд байнга л шамгын ингээд хэлбэлцэж байна. Өрчим хүчний нүүрс бол юм таатай дээд тал нь 50 орц додолт доллар 40-аас 40-а 50 долларын орнд хэлбэлцэж байна. Тэгэхээр ийм байдлаар яг одорцонд гişүний олон төр өнөөдөр сүлжээгэр хүмүүсийн яг таацон дээр дэлхийн зах зээл дээр их одоо өөрөөр хэлээ бацуулаад цэнь бүтээтүүн болгоцон нүүрсний үнэ бол 300 доллар. Тэр хавца дунджаар гэдэг тэр үнээр тооцоо яг таарал. Тооцоолол хавц зүрүү байна. За яг өнөөдрийн төвшин сая миний хэлсэн нөгөө 12.78 их найтыг 11 оноос хаошоо 86 сая түүхийн нүүрсийг эсвэл одоо ам нөхслөөрөө бид нэр зарсан. Тийм ба. За нөгөө талдаа тэр хулгалагдсан нүүрсний хэмжээ 6.5 сая тон гээд байгаа энэ хэмжээг одоо Тэр хоёр нь тайлсан гэдэг бол хууль ёнтой байгууллага дээр янз бүр сондгой байгуулгад нь л тохиох. За одоо бол бид Эрдэнэс Тавантолгой компаниас яг бие боорлолцны нүрсний хэмжээ л бол 86 сая амтаа бол 86 сая тооник. 11 сарын өнөөдөр хүртэлх хугацаанд ингээд тудалтан боорлолт тэр тог л хэлж таах юм. Өнөөдөр бол энд яг бид бол энэ тээврэлтэ бол одоо нэг гадны компаниудаалдж анигтуу дээвэр хийж байгаа юм зүйн яриа байгаа шүү. Өнөөдөр тэр яриа юунаас үүдэлтэй вэ? Тэр худал таавалтаа нүүшийг хөдлөж хадлтааг хүтлэн хариуцж байгаа. Хөдлөж хариуцна гэхдээ хэн хариуц вэ? Хятадууд хариуцж байгаа. Бид нүрсээ ганцхан хятад л гараад байгаа шүү дээ. Тэгэхээр тийм тэр тэрийнх нь өсөд байгаа нь хятадууд өгөөгөөд байгаа гэсэн үг үү? Энд 2 анзын юм байна. За. За уурхан аанга аман дээрээс одоо цагаан дүр төртөлт 240 км. Аа. За энд нэг дан нүүшийг одоо ерөнхийдөх юм бол 100-аас 115 ян тав яонаар ингэ тэрвэрлдэг юм байна. За одоо урт нь тэрвэрдэг нэгэ нэрлдэг юм байна. Аа. За тэгээ цагаан адан дээр нүүрсний авитар боологцож байгаа. Цагаан адан дээр буулгасан нүүрс мал яг үнэндээ өнөөдөр нөхцөл төр бол манай Эрдэнэс таван толгойн нүүрс биш. Энэ бол гол таа агчийн нүүрс. За тэр цагаан адан дээр буулсан нүүрсийг ганц мод боонтоор гашин сухаар дамжаад ганц мод мод доор гаргаж байгаа. Энд 24 км газар тэрэвэрлж байгаа. Энэ нь одоо яг 10 сарын 26-ны өдрийн байдлаар бол тэнд 400 гаруй тонны нэг тоннаа чам ялгаатай байна. За 240 км-агаад ягд 115, 100-аас 115 янар тээвэрлээд богныг тээврийн тэр тээвэр дээр ягд 300 31400 яан ингээд өөрөөргил үед бол өндөр үйс юм байна лээ. Тэгэхээр энэ тээвэрлэлтийг бүгд бид монголчууд өөрсдөө тээврээ хийхгүй нөгөө хятад талдаа нөгөө тээврийг худалдаа автал хариуцад байгаа учраас бид тээврийн үнэ хян чадахгүй тээврээс олсон орлогоо бид нөгөө талдаа гадны компанид ингээд байгаа ийм асуудал үнэхээр бодиттой байна. Юу? Яг нь одоо таних тамилгчнаас хож хилийн үнээр зарах гэдэг ийм журам гарсан гэж ойлгож байна. Одоо энийг одоо хилийн үнээр зарах засийн газарт зөвөрөв. Тий. За энэ нь даваа бид бүх ажиллаа зохион байгуулчих. Бид өөрсдөө хийл нөхцлөөр тэр ганц мод ба омтруу нүрсээ хүргэж өгнө. Худалдаа авахчид. Тэгтэр энэ тэврийг зөв анамстай зохион байгуулах асуудал байна. Энэ үрэн за бид өнөөдөр Эрдэнэс таван толгой кампан яг намайг ажил авч яах уу яа тэр засийн газрын 10 сарын 5-ны 362 дод тогтоол гарчод өдөрт 200 машинар нүрс тээвэрлжсэн. За бид экспорт нэмээд одоо өөсөөрөөс сөксөн даалгаврыг биелүүлэхэд бид нэр экспорт 100 онтой зохион байгуулад өдөрт дунджаар 800 машин. Хамгийн оргүй үед 1028 машин гарсан. Бид хамгийн оргүй үйлдэ. За энэ бүгдийг бид өөрсдөө онцоо зохион байгууллаа. Одоо нөгөө тээврэө өөрсдөө хариуцснас үүд чинь эднээс даунтог кампань төврийн энэ ингээд уртын тээврийг бовны тээврийг тэн дээр зарлана. Энэ дэр эднээс тавтынхой компани байримтлж байгаа байхшрал Монгол тээвэрчд Монгол тээврийн компаниудаар л энийгээ хийх зорж байгаа. Зарим гүшүүд хэлж байгаагаар бол одоо нэг 30 км хүрхгүй газарт одоо анговсны бизнес ангиллаар одоо ингээд 300-аас 400 доллараар ингээд нэг одоо нүүрсийг тээвэрлэх гэдэг бараг алтыгч тэгч тээвэрлэхгүй гэсэн. Тэгэхээр энэ одоо бүх ашиг орлого бол зөвхөн хятын компаниудад очиж исэн байх гэж ойлголоо тийм үү. Тэгэхээр энэ хятын компаниудад цаана Монголын устөрцөд байж магадгүй ихс бас юм хардлаг байна. Одоо одоо миний хэлээд дааны уурга дээрээ цагаад нүрс болгоч та. Тэгэхээр нэг худалтаа өөрөө тэрвэрлэ хариуцаад гэж энэ ингээд нэг дуургас ачгат цагаад нэр бууж байгаа нүрсөд нөгөө худалтаа авж талын худалтаж авсан нүрс. За. За тэрээ дахин нөгөө худалтаа авж чинь өөрөө тэр цагаад аднаас ганц мод бамт хашуугаар дамжаар ганц мод бамтар харах ажил бас тэр худалтаа авж таах ажил. Явчлаа түрнэ тээврийн ингээд асуудал тен дээр ингээд зохицуул тийм бид оролцож зохицуултаад бол хүндрэлтэй юм байна. Тэр бол одоо ха компанууд явдаг юм байдгийм байна. Монгол компанууд явдаг юмнууд байгаа юм байна. Тэр төлөө мэдэн одоо яг 5 талга ол төр яг богины тээврийн асуудлаар оролцоход яг одоогөр бол оролцож ханалтай боخت юм боломжгүй юм байна. Гэтэ тэр худалдан авахчтай манай талаас одоо уст төрчд хувилдаад тэр асуудлаа гуаж явдаг байх магадлал тийм ноцтой баримт байна. Одоо тэрийг бол Одоо би энэ хүнд догтоод байгаа биш л дээд тал богины твэр цагаан аднаас гашуун шууд ганцнууд маа явж байгаа твэрээ асуудал дээр эднээс тавталгаа кампан оролцох ямар нэгэн боломж одоогоор оролцотгүй юм байна. За бид хэл нөхцлөөр зараад эхэлж байяндаа оролцно. Тэнд дэний си зөвшөөрөл гээд нэг юм яригадаг шүү дээ. Тий. За тэр си зөвшөөрөлтэйгээ ингээд тэр кампанууд өгдөг бөмбөлөг гээд үүсгэдэг тэр нэг хадгараа ангалын дэглэмээ баримт нь барина гээд тэр ч юм бас нэг хадат талаас нь тавьж бас нарийн асуудал байна. Аа. Энэ асуудлыг бол яг одооролд Эрдэнэс тавлгаа компанийн дээр орлоц байгаа байхгүй. Аа. Тэгэхээр би яг энэ талдар тэрэнгээ ингээд хин нэг ямар хиний та машин явдаг энэ төр гэдэг юм бол тэр нэг нь бол Эрдэнэс тавлгаа компанийд яг одоо оролцох болох юм. За бид хил үнээр зарад эхлэх зохиолд бид тээрөө өөрсдөө харилцаж эхлэгээд урттай тээр дээр ямар компани явж байгаа ауны тэр дээр ямар кампани явж байгаа гэдэг юм асуулаа. Тэгсэн мөртлөө та Эрдэнэс тавталхаа компанийн тээврэлтэнд баг оролцдгоо хэлчихлээ. Тэгвэл яг л яагаад та одоо бүрээр төлөөлөгчөөр томилогдсоноосо хоош Эрдэнэс тавталхаа компанийн нэр бүхний одоо нэлийг хідэн алдан сушалтныг аюулгүйцэнц газар шалгуулах гэдэгт өгцөн юм бие. Заримаас нь тэдний цагт хориот хэлчихлээ шүү. Тэгэхээр та танд <coughs> бас үнсэл байга болол тань гэж байгаа. Ягхо энэ эрдэнэс тавталгын компанид нар бас санхүүгийн хөдөл зөрчилтэй, санхүүгийн сахилга баттай бол бас асуудалтай юм байна. Зөрчилтэй юмуд байна. Энэгээр сайжруулад ийм ажлууд хийгээд явж тайна. Одоо жишээ нь 10 сарын 26-нд би тамилгадад ажд авахд 10 сарын 25-нд гэрээ хийгээд за 27-ны өдөр ингээд 70 тэрбумын төсөвтөрдтэй нэг ажлыг 25-нд гэрээ нэвчэл 26-нд 20 тэрбумд өргөгийг нэг компани руу шилжүүлэх үйлдэл гарсаа терсэн. Та тэр згсоосон. Би нэг одоо удаа дараа ярьж байгаа. Жичэл биэлсэн шүүд. Яг энүүнтэй адилхан юм байна. Өөрөөр хэлбэл ажил хийгдэхгүй байж чи зүгээр ямар нэгэн батлахгүйгээр компанд мөнгө өгнө. Барицаагүй гэдэг. За тэр ямар нэгэн барицаа баталгаа байхгүй. Өөрөөр хэл энэ маань бол төрийн өмчийн 100% төрийн компани хөрөнгөөөр эрсдэлд оруулаж гэнэ гэсэн үг. Тэр нь ямар компанисын та нэрийн зарилт. Аа одоо тэрийг хууль ёсны байдлаар овоо шалгаад тэний гим буруу тогтоох байх. За энтэй холбогдлоон аа Тэр холбоот хаалбан тушаалтан одоо найдвартай тэмцэх газар тоо шалгуулахар өгсөн. Аа тэр өөрөлдөө санхүүгийн хилцэн дараа нар гэсэн. За одоо тэр энэ дээр ингээд яг энэ ажилтa холбоотой яг тэр энд оролцсон санхүүгч дэр одоо холбогдсон санхүүгийн ажилт дэр яг хол мэрэгжлийн хүмүүс өндрийн ингээд бүгдэн 5 хүнийг өгсөн. Яг өнөөдрийн байдлаар Эрдэнэс таванталгаа компани яг иймэрхүү зөвлчил гаргасан э т90 хүн бол ингээд шалгагдаж байна. Аа. Яг одоо ажлаа хийж байгаа хүмүүс үү? Тэгэхээр. Уу, ажлаас нь би төлөөссөн. Аа. Одоо нэгэнд ийм санхүүгийн сахилгават ийм мод төр зурчих учраа тэр хүмүүсүүдийг ажлаас нь чөлөөссөн. Энэ хүмүүс бол одоо үүтэ албан тушаал ажилдаа хариуцлахгүй ганцаар ийм эрсдэлд орволч гүйх нөхцөл байдлыг үүсгэж чадчихсан. Аа. За, яг саяах шиг ингээд юунууд байна. Аа. За, ийм санхүүгийн барьцааг уу гаргадаг ингээд гүйтгэлд нь яналт тавьдггүй. Өөрөөр хэлээ тэд ажил хийлгэж байгаа компаниараа те өөрөгийг хэлэхүн тэр компани ажилд явахгүйгаа дурхаан ажилчтнад ор тэр компани өмнөөс ажилддаг. За. Одоо манай хүн хүч дутаад байна гэж хэлээд дурхаан ажилчтэд ажиллах нь боруу. За нэг иймэрхүү ингээд ажилд төгөө гарсан нөгөө талдаа одоо ингээд нэг ажил авцсан нэг компани ингээд ажилла хийж яах та хийж яахт нь хин нэг альбом тушаалтан тэнд очиод танах тим ажил хийчих. Дараа нь явах гээд нөхөт хийчих гэдэг ийм асуудал байд болохгүй. Энд чинь одоо нэг ясантаа тендер буруу шалгалгуулсан тал холбоотой байна. Буруу шалгалгуулж юм уу? Явцын дунд танд дур мэдээ албан тушаалтай ингэн нөгөө компани мэдээж хувийншлийн компаниг ажиллаж байгаа танаах очиод тэнд ажил хийчихгээд энэ ажлыг хийлгээр тэр компани мөнгө аваа их туудлаараа бид гэрээг хү гэрээ байгууллага. За энэ тал холбоотой бас албан тушаалтангууд ингэ ер нь ингээд яг санхүүгийн ийм нийтлэг зүйлүүд бол зурчил байна. Энэ бол ингээд мэдээлэл нь бол ингээд хуулийн байгууллагад шалгалтад бас ингээд нэг талдаа гарах байл го. Тэгтээ энэ нүүрсний хулгайг бол одоо төрийн өмчтэй компанины хитгийн албан тушаалтан хийн гэдэг бол ер нь боломжгүй асуудал л та. Тэгэхээр ер нь зүгээр энэний цаанд бас томоохон уул уурхайд боיו одоо амьдглалын акулууд байгаа юм магадлал байгаа гэж хүмүүс хардаад байгаа л та. Тэгэхээр өнөөдөр авигтанц газраас одоо нэрлсэн нэр бүхий уул уурхайд ер нь бас холбоотой байх магадлалтай компаниудыг та бас хүндлэнгөөс харж л байгаа бах тийм үү? Аа я ха одоо яг би өнөөдөр хэнцэлх төр хорооны хуралдаан дээр бол ажиллаж байгаа юм дээр эрдэнэс таван толгой компанид гэрээгэр гүйцэтгэж байгаа компаниудын талаар мэдээлэл өн дэлгэрэнгүйгээр ал түг танилцуулсан. За. За, албаралт ямар компаниуд хийж байгаа. Аа. За. Албаралт ийм компаниуд хийж байгаа. Одоо яг ажил авах үед бол албаралт хийж байгаа компаниудын төбөрийг нүүрсээр бараг болгоно төлөвтэйгээр гэрээ хийсэн юма. За, тэрийг згсоос хүнээр аль нэгэн компани хоовь ихээр ажилла хийж байгаа бол мөнгийг л үг гээгэнきゃ над намжар маа. Тэр нь ч тэрүүн дээр заавал нүүрсээр төлбөрийн нэг шаардлага байхгүй. Тэр нь хямдралтай үнээр ингэдэг. За нэг ийм ажлууд байна. За энийг н одоо л зогсоо гэд зогсоод энэ талын одоо дахиж ирдэнс тавлаа кампань гарахгүй. Тэр компаниудын цаана нэр бүхий улс төрчид байх магадaltaа юу гэдэг. Одоо тэрүүник бол одоо хуулийн талаан байгуулалт өг шалгалт тогтоох аа. Одоо тэр компанийн захирал нэг компани захирал хүн байгаа шүү дээ. Тэр хүн одоо хиний хамаарлт гэдэг бид дэжтэй хуулийн том журмаар шалгагдал явагдал. Одоогор бид энэ төр тогтосон юм алга байна. Хуульчны байгууллага шалгаж байгаа байх. Яг мэдээлүүд нь хэд хаалттай юм, эргэлзээтэй юмнууд бас nilээд байгаастай. Энийг бүгдний нэлд болохоор Тэгэхээр энэ нөөцний хүлгээтэй холбогдсон одоо Хятадын талын албан тушаалтнууд болуу тодорхой хариуцлага хүлээгээ заримч бас цаазаар ахуулсан ийм мэдээлэл байгаа. Тэгв ч теэрнээс өмнө одоо Монголоос одоо энэ нөөцний хүлгээтэй одоо холбоотой ажиллаж исэн хүмүүсээ нэрлсэн байгаа гэсэн мэдээлэл байна л да. Энд тийм ер нь түр танд мэдээлэл байна. Уугайха өнөөдөр авилттай төв цагаас мэдээлэл хийжээр гэсэн. Би бол тэрийг үзэж амьдсангүй. Яг 10 одоо 7 хүний нэрийг зарлсан энэ дотор болоод ягхон энэ дотор би танд байгууллагад яг ч таах л та яг мэдээллийг харахаан соссож амжаагүй байх л та яг түр хорон дээр хуралтай байсан учраас тэгэхээр би танд мэдээллийг хэлэхэд бол аюулгүй танц гадраас 17 хүнийг тодорхой баримтын үүднээс нэрийн зарлалаа гэдгээ танилцуулсан. Үүнд дотор бол экс ерөнхийлэг шасан Батулах, ерөнхийлөгчийн тамгын газрын даргасан Шижир, зам твэрийн өрслийн сайд Асан Ганбат, улсын хурлын гишүүн Адиасуран, Ажнаа Батэрдэн, Анандуузар, Наранбаатар, Баттөмөр, Сэргэлэн Артнас эд нарын нийт 7 улсын хурлын отогийн гишүүн байна. Аа тэгэд страто компанийг одоо төлөөлсөн улсын хурлын даргасан Зээн Эхболд, аа мөн одоо Өмнөговь аймгийн захир дарга Сэтдорч, мөн одоо Өмнөх захир даргасан Бадраа, аа мөн тус аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Эрдэнэ очор Эрдэнэс таван толгой компани захирал аарон болд ган хуйг мөн одоо мандах хоёр гэдэг эдгэр 17 хүний нэрийг зарлчлаа. Тэгэхээр энэ хүмүүстэй холбоотой мэдээлэл танд ч ус байгаа байх гэж харж байна. Надад яг энэ холбоотой байна. Энэ бол нөгөө зарласан гэдэг хууль хяналттай байгалаа шүү дээ. Би яг энэ асуудлыг асуултыг бол тэр хууль хяналттай баалаас асуух нь зүгч. Ааха. Яг энэ нөхцөл хуртууд байх магадлалтай одоо факт гэдэг юм уу баримт танд олдсон уу Инга би яг тэг л одоо миний хэлээд байгаа нь би бүх мэдээллийг тавьчихсан одоо та яг яг одоо эрдэс тавталгаа компаний вебсайт руу орох юм бол тэр гэрээнүүд байгаа тэр гэрэний эзэнтний хийний хэдэн юмнууд нь гаргаад үзээд ингээд сайтар аптекууд ил олцлоо шүү дээ тэгэл үү гэсэн би яг эдгээр бол би хяндаг шалгадаг тогтодог би чиг үүрэгтэй юм биш л дээ би энэ компаний үйл ажиллагааг нь Монгол улсад дөрох валют орж урсгалыг нэмэгдүүлэх, экспортоо яаж нэмэгдүүлэх үүднээс 100 онтой цогц байгуулаг одоо нэгдсэн таванталгын компани үйл ажиллагааг нээлттэй ил тод болгох, санхүүгийн сакталга бодтой болгох, бүтцийн хувьд өнөштэй болгох гихмичлэнгийн ийм ажлууд дээр би голж ажиллаж байсан л та. Одоо энэ эхнээсээ ихэвчлэн бүх процессын юмнуудыг ин ил тод ингэж гэрэмэр юм нээлттэй болгож иж л энэ хам ин ил тод болно. Эндэл энийг зөв тогтолцоонд бүрдүүлэх шаардлагатай. Энэ үүднээс Эрдэнэс Тавтугай компанид 16, 10 сарын 26-наас хаши мэдээлэлг нь вэбсайт дээр тавиад ижилсэн. Бүх энэ гэрээнүүдийн асуудлыг ерөнхий мэдээллүүдэнд тавьсан. Сая 12 сарын 9-ний өдөр засгийн шийдвэрийн дагуу оптиг нэрлэг гэрээнүүд бүгдийн ил тод болгосон. 9 гэрээ ил болч та. За тий. За ингээд ил тод болгочих. Юу н бол Төрийн эрд компаниуд хит хаалттай, мэдээлэл хомос байдалтай, энэс болол олон нийтийн хардлагын нийгэм юм боруу зүгээр ойлголт хүмүүсийн бухимдал үүсэж байна. За одоо яг тэн дээр дахиад би энэ дээр бүр зориуд нэг юм л гэхээр Эрдэнэс тавантолгой компаниуд ямар нэг ажил дуустал ингээд тендер зарлнаа. Тендер зарлаад нэг компани шалгарчээ. Тэр нь ямар нэг асуудалгүй шалгарц. Хэдийг тэр компанид гэрээ хийдгүү. За. За хийчихгүй хойло уугаад 14 хоног. За. Гэрээ ээж үхгүй байтал нөгөө гэрээний хугацаа дуусахад нөгөө тендер зарсан компани гэрээ байгуулах хуулийн өмнө дуусахд дахиад тендер зардна. Энийн дээр яагаад гэдэг нэг асуулт нь нүгэ хариул надаа. Харин тийм байна. Яагаад байг юм те. За бас энэнтэй холбоотой та асуулт баг шалгуулах хэрэгсэн. Мөнгийн нэг бас өххвэн гэсэн үг. Агүй яха гэрээг нь хийхгүй ч тийм ингээд гэрээ хүчингүй болчих жоо тэр тендер хүчингүй болчих жоо ихгүй юу? Аа зэрэг л одоо ингэ л дахин тэрийн шалгуулаад ингээд дэдик тэр нь одоо бас яагаад гэдэг нэг асуултанд хариулад энэ дэр бас нийгтэлж шалгаад энэ зүв бурууг нь тогтоох гэд бас иймэрхүү юмнууд алдаатай юмнууд байна. Энэ бүгд мэдээлэлн хаалттай. Тэр тендер шалгарсан компани магадгүй одоо гарын хүндрүүлээгүй учраас одоо тийм байхгүй өгөх. Гэрээ байгуулахгүй байх магадлалтай. Тийм байхгүй өгөхгүй. Эсвэл өөрсдийн төлөөлөл бүхий дөрөв янзрын компани нь ялаагүй учраас тэрийг байгуулахгүй байх магадлалтай. Аа. Ингээл ийм одоо янзрын шалтгаан ингээд таамаглаж байна л да. Аа. Тэр бүгдийг бид одоо хууль ялталтын байгууллагад тэр шалгаад энийг Тэгээд энэ тээвэрлэлт хийж байгаа компаниудын ард Усны хурлын гишүүд said нар устрчд бас үе үеийн одоо устрчд байсан гэдэг ийм хардлага мэдээлэл байгаа. Тэр маш одоо нүүрсний машинтай гишүүд said нараас болоод төмөр замын ажил одоо 10-р жил гацсан гэдэг л ийм асуудал байгаа шүү дээ. Яах тэр яг тэр тээврийн кам одоо альбртой бол бас ховыжланг хүсгэж байгаа шүү дээ Эрдэнэс тавантлах компанид за альбрлтын ховыжлгууд дээврэлтийн ховыжвч. Тэр бүгдээ ардны хэм байгав. Одоо мэдээллийг нээлтэд дод зарлаад игдэхээр аянда тэр нэг талдаа гарах байлгүй. Яахоо би гол бас нэг юм ийм зөриуд онцолж хэлэх гээд байгаа нь Эрдэнэс тавантлах компанид бас үйл ажиллагаан дан гол энэ аптекийг нэрлэгдэт байгаа энэ гэрээнүүд 10 сар өмнөд хэл болохсоо. За энэ гэрээнүүдээр яг хаа гэдэг 7 гэрээ ил болгосон дээр би одоо энэ мэдээллийг өнөөдөр хянажлогч түр хянажлаа. 9 гэрээ гэдэг нь 7-ыг яг ү веб сайт дээр тавьсан юм. Өөрөөр хэлэхэд 2 гэрээ нь бол нөгөө YouTube холбоотой. Зөв. Нөгөө өөр малын төмөр зам зантери амнас ил болгосон юм гэрэн. Тэгээд нийлээд 9. Аа. Аа, энэ дээр ийм байгаа даа. Нүрсээр төлбөрийн ингээд хийх нөхцөлтэй. Аа. Тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөл улсын хурал засгийн газрын шийдвэр гаргахтаа за энэ төмөр замын асуудал бол манай стратеги аж атал богдолтой ийм учраас энийг явуулах нь зөвөө гэж шийдвэр гарч байгаа. Энэ бол зөв. Эндэр бол борог юм байхгүй. Энэ бол хамгийн зөв шийдвэр гарсан. Энийг хэрэгжүүлэхдээ ягаад нуусан бэ? Нууцалд ороод трийг нь хийхдээ өөрөөр хэлэх юм бол гэрээ хийхдээ одоо юу дий Эрдэнэс таванлхайн кампани нь гууч шиг гэрээ хийчих. Гэхдээ энэ талаараа хиян одоо юу гэдгэ? засгийн газарт да, өз тууцда хөлсай эзэмшгч нартаа энэ талаар ямар нөхцөлтэй гэрээ хийх гэтнаа гарын үсэг зурнаа гэдгээр мэдээлээгүйгээс хийсэнтэй холбоотойгоор асуудал үүссэн. нийт энэ 5 гэрээний хүрээнд 5-13 хувийн хөнгөлөлтөй үнээр үү. нүүрсийг өгч байгаа. одоо эрдэнэс таван толгой компанид зарж байгаа үнээс 5-13 хувийн хямдралтаар үнээр нүрсний нөх ингээд бодоод өгч эж байгаа юм. Нэг амны одоо 100 долллароос хэмээ. За тэрнээсээ одоо ингээд 70 ингээд 13 хувийн хямд үнээр өгч эж байгаа юм. 60 доллар. За тэгвэл тэр компани тэр нүрсээс цаашаа үнэ өргө зарна да. Тэр оронд нь тэр компани тэр гүйлсдэг компани ашиг хийж байгаа хөөхгүй юу? Ажлаа хийлээгээд нүрсээр төлбөр авчлаа. Тий. Дээрээс нь нэмээд тэр үнийн зөрүү дээр ашиг хийж байна. За энийг бол яха одоо өрчл тоотсноор нь ингээд үүсэх тэр Энэ саянд өрддөг гэрээнүүд тааванлга гашуунсоход төмөр зам бовтохан төмөр замтай албад их хийгдсэн энэ ил болгосон сая гэрээнүүдтэй албад 63.5 сая ам доллар буюу 187.7 тэрбум төгрөгийн тэр компанд өөрөөр хэлэх юм бол үгчээ 63.5 сая ам доллар буюу 187.7 тэрбум төгрөгийн үгчээ гэдэг л за энэ нь өөрөөр хэлэх юм бол тэр компанд эдгээр тайлнгаар ингээд ийм хэмжээний ачгийг хүчсэн гэсэн үг. За бид өөрсдөө нүүрсээ зарсан бол нүүрсөө зараад төлбөрийг мөнгөөр өгсөн бол 187-нд 7 тэрбум төгөргөөр энэ ажил бидтэй тавталгаа компани өөрсдөө энэ бол алдагдсан болон ийм орлого алдчихжээ гэсэн үг. Өөрөөр хэлбэл зах зээлийн үнээр нь зарсан бол одоо өд ийм <свэн> хэмжээний одоо орлого Монголд орох байсан. Гэтэл компани өгчээ гэсэн ийм утгатай. Нөгөө талдаа Э за энэ юун дээр гашуун сухад таван толгой гашууцгоо төмөр зам дээр за нүрсээр гiré ингээд ажил үүс гiré эчжээ. Гисэн үүд дахиад ёрчлогоо төлбөр бэлнээр хүччихэ. 110 сай доллар. Ааха. 110 сай доллар бэлнээр хүччихэ байгаа хөөхгүй юу. За. Өөрөлдөг бүх одоо бүх төлбөрийг нүрсээр хийн гисэн өртлөө. Дахиад бэлнээр уучихсан биш үү? Тэгээд 180 юу 11 цай 7-ны бэлнээр өгцөн. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл хэд давуу байдал үүсгэж байна. Нөгөө талд энэ хийсэн гэрэн дээр ямар нэгэн ханшийн эрсдэл үүсгэх юм бол тэрийг нь тэр гүйлгэж кампан биш эрдэнэс тавталгай кампан үүрнэ. Хариуцнаа гэсэн бас юм хариуцлага өгч. Өө за за. Одоо л усын төсөр ингээд хөрөнгө оруулалт хөрөнгө оруулалтын төстөй ажил хийж байгаа компани бол хувийн хэвлэн компаниуд бол ханшийн эрсдэл бүгдийг нь үүрч байгаа шүү дээ. Тэрийг нь Тэр компани одоо компани биш тавталгаа үржиж байгааг хайх төр юм чин компани. Тэгтэр ингээ мөнгө нь өрчлөж өгөөд нэмэх нь нүүрсээр хямд үнтэй өгөө, тань шийрслийн даага, гэрээний үүргээ биелүүлөхгүй байх юм бол 20% торгууль өгнө, байна тавталгаа төлнө байна гэсэн ийм ингээд хит нэг талдаа давуу байдал үүсгэсэн гэрээ байгуулсан нь энэ болцсонгөө энэ асуудал. Энэ давуу байдал эдлсэн компани нь одоо Boyd Group мөн. Тэгээ Boyd International тэгээ K гэсэн ийм байна л да. Аа тэгэхээр Тухайн уугийн үндэсний айлгууд байдлын зөвлөөр хилцэд энэ гэргийг одоо нууцлаад гэдгийг хийсэн гэж байвало гэх юм. Энэ одоо ийм байна. Нэг юм байна. Нэг юмыг олон нийтэд зүв ойлгуулах хэрэгтэй. За энэ энэ төсөл аливаа төсөл бол нууц юм байна. Ингээд стратегийн ач холбогдолтой одоо энэ зарим төсөл бол нууц зэрэгт орж байна шүү дээ. Аа. Болно аа. За. Гэтэ тэр гэрэг тэр гүйлсдэг кампана бас нээлттэй, илтдэт. Гэтэ тэр бүр төмөр замын бод барихын дотор бариад явж илт татчих чинь нууцлаар хийгдсэн. Тэр яг төмөр замын ерөнхийд тэр тарас марас юмнууд нь бол тэр төсөл бол нууц дорж болно. Энийг бол үүсэхгүй, ингэж үүсэх болохгүй. За. <свес> тэр гүйсдэж кампань ийм гэрэний сая миний хэлдэг ийм даву байдлаар өс гэж хэлээ ийм нөхцөлтийг хий гэж хэлэнгүй байхгүй юу Үндэсний хэлбүйд байдлын зөвлөлийн одоо 3 гишүүн ба штэ Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын дарга ергэй сайдга 3-аар суужгаад энэ гэрээг одоо ингэж хий юм яах вэ Наа тэгээг үйл тэгээх үйл тэгээг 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 үйл т бүх юмд бэлэн болоод эхлүүлээ гэж хэлээ. Доотлог гэрээ байгуулахдаа нэг компани сая хэлдэг миний дав байдлыг үзгээд тнийгэ яагаад засгийн газар болоо холбод учнад танилцуулдаг юм бэ? Тэгэхээр энэ асуудлууд төр бол одоо X-ring kiloch баттуулгыг бол буруудахаа та. Тэгэхээр ring kiloch нөгөө хоёртөө бол би бол яг одоо ring kiloch танилцуул чиглэл авангуутаа өөрөө дангаараа бод групптэй ингээд одоо тэр хоёр компани хоорондо хилцэл хийгээл тэр гэрээний нөхцөл мөслийг ер нь дээд түвшинд танилцуулаагүй юм байна. За. Дэд төвшөнд хэр батуулга хэрэгжилж байгаа. Улсын газрын төвшөө. Одоо бие бол дэд тэр дэжээг бол сайн мэдтгэв. Бид сангийн ам бол сангийн сайд танилцгадаа дэшадсын газраар танилцуулаад. За ийм нөхцөлтөөр бид тохиржээ шүү. Нөгөө талдаагаа гэдэг. Аа улсын нуц байсан ч гэсэн. Тэгш тоо. Тэг үүрэгтэй. За. А ягхон эд өөртөө ингээд шууд ийм ингээ гэрээ хийцэнд л асуудал байна л да. Ягад ийм н давуу байдал үүсгэсэн гэрээ хийсэн бэ гэдэгт л өнөөдөр олон нийтэд эргэлзээл байна л да. Яг тухайн үед энэ яг ингээд гашуун сухад төм эн төр юмнууд нélээ эртнээс яригдаад ирнэ энэ төмөр зам байханд зөв юм а гэж хэлээлээ 8 9 оноос яригдаад явж ирсэн юм байна лээ. Тэгэж л явж явж байгаа 18 9 оноос байна уу энэ гэрээнүүд нь хийц юм бил. Одоо би зөвхөн Тэгэхээр энэ опти гэрээнүүд чии та миний ойлгосноор болоод энэ Монгол Ардын намын эрх барьж ирсэн сүлийн 2019-2022 оны хооронд хийгдсэн опти гэрээнүүд саяд ийлд болж шттэ. Тэгэхээр засгийн газрын мэдээг үлсгийн хуралын мэдээг үү Яг л гэхдээ энэг ингэж бас олон нийтэд мэдээллийн хөв төрөгдүүлэх тийм мэдээл бас өгч болохгүй л да биочн төрлийн алба биол өннөд бодитой мэдээлэл ийм чиг өөрхтэй тэгэхээр гавэйк гэдэг одоо эрдэнэс тавталгаа захиргаасан эрдэнэс тавталгаа одоо өмнөх байсан үед бол энэ гэрээг нь байгуулжээ бод компантай нийлээд хамтраад гавэйк тийм үү за тий одоо миний өмнө ажил авсан гавэйк гэж юм байгууллаа шүү дээ гэхдээ энэ хүмүүс яагаад энэ ийм нөхцөл шаардаад энэ ийм нөхцөл тавилаа бид хилцэл хийдлээ ийм төвшөнд хүрлээ гэдэг ийм мэдээлэл яагаад өгөөгүй mm -hmm. яагаад энэ мэдээлэл аа яагаад энэ хилцлийг хит нэг тав удалд ашигтайгаар хийдгэ яагаад хийсээ mm -hmm. бид энэ хилцэл чинь одоо төрийн өмчийн компаниг удирдах загаа хүн бол хамгийн баг эрсдэлгүй байх ашигтай байх үр ашигтай байх энэ зарчмаар л энэ хийх ёстой энэ үнцэн үргэн тэрнээс энэ төрийн өмчийг өнгөдүүлээд нэг компани давуу байдал үүсгэл ийм юм нөхцөл ханши эрсэл мэрслийн өөрөө үүрээлтэй ийм байдлаар хий гэдэг үүргээ тэнд хинч өгөл واخхойо тэгэхээр тэг бас нэг алдгдсан боломжийн асуудал бас эргэлзээ дагуулж байгаа л та юу гэхээр хятадын тал бас аль биясны мэдээлэлээ манай талд өгөхгүй байгаа нэг ийм зовлон байгаад исэн швэ тэг сая өнгөрсөн 7 хоногт ямар ч хятадын талаас одоо ямар ч хариу ирээд А та бүхэн тодорхой компани хувь хүмүүсийн нэрсийг ирүүлээд яхам бол бид нар бас ингээ харьцуулаад шалгая гэдэг ийм мэдээллийг ирүүлсэн гэж би сонссон. Тэгэхээр та хитэн талтаа бас шууд харьцаж байгаа гэж ойлгох уу? Үгүй. Одоо Эрдэнэс Тавантолгой компани хоолтааг талтаа харьцаж байна. Хоолтаагч тал. Тэгэхээр хитэн хувийн компаниудаа нэр судалдаж авч байгаа компаниудын асуудлууд тэ харьцаж байгаа байхгүй. Одоо яг Эрдэнэс Тавантолгой компанидэр яг өнөөдөр юм бол Коксч нүүрсний 31 гэрээ байна. За. Эхэлсэн нөөц нь 109 гэрээ байна. Төслийн санхүүжилтийн нөөцөөр багд dul говтек гэрэгэ 4 гэрээ, төнт толбод 38 м гэрээ, нийт 178 нөөц борлуулах гэрээ байна. Энэ бол 178 худалдаа авалт ингээд гэрээдсэн. За ялангуяа энэ дээр бол ингээд коксч нөөцнө уурхаан амногцолтой 27 гэрээ. Энэ компаниудын мэдээлэл нь 11 сарын 8-нд бол бүгдийг ерхий мэдээлэлүүдийн вэбсайт дээр эхнээс тавталга вэбсайт дээр тавьдсан. За, энэ яг энийг 50%. Тэр энэ 178 худалдан авах чинь талаар мэдээлэл өгөх юм даа. Давхар асуух гэсэн үү. Яг 178 дотор бас сая энэ тал болоод нөгөө таван толгой гашуус хоо томөр замын санхүүжилтийн дэд гэрээ, Богод гон томөр замын санхүүжилтийн дэд гэрээ мэрэгэд энэ дотор нь орцон байгаа ш. Яг өнөөдөр нөгөө нөгөө өөрөөсөө борлуулах ёстой а тэр ам нөхцөлтэй нэг худалдан авахч нарын гэрээнүүд нь гэдэг нь бол нөгөө яг нүгс нь одоо манагаас ам нөхслөр авч байгаа тэр кампаноттай холбоотой нэмэлт мэдээлэл багт байгаа. Аа тэгэхээр эдгээр 170 гаруй гэрээг бас Хятадын талд та бүхэн бас мэдээллийн нөгөөд тэдний зүгээс бас өөрсдийнхөө бэдэлтэй харьцуулж бас мэдээлэл солих багчаа. Өнөөдөр энэ ярилцлаханд бол би Эрдэнэс таван цагаан кампани төлөөж орж байгаа. За би одоо өөр засгийн газрын бусад байгууллагууд болов гэрээчд тэдний ясуугад байгаа асуудал нь тэд мэдээлэлд одоо инх асуудал гайлын байгууллага дэ хэлийн зэрэг юм байгууллага тэ бомбтой зэрэгтэй үндэсний хороо антер гэдэг холбоот байгууллал нэгтлж үйлчлэх хэрэгтэй байх. За Эрдэнэс таван толгой компани миний өн төрөнд хэлсэн нөгөө ярилцлага ихэнд хэлсэн 10 оноосоо ошаал 86 сая төон үс борлуулсан. Тэр миний холбоотой 12 оноо долоо их 8 их 8-ийн орлого олсон. За энэ талараа бид хэвтээн талтай Эрдэнэс таван толгой компанидэр экспорт төр цааны хэмжээний холбоотой байгууллал нэгтлээ тусгай шаардлагад хэл Эрдэнэс таван толгой компани нэгтлэад үздэн. Тэгэхээр ягаад одоо хэлэр машины хэмжээний баг 20 30 мянган машин одоо нүрсгүй хоосон гарсан гэдэг ингийн бичлэг хийгцэн бай гэдэг асуулт байна. Тэрийг одоо би хятадын талд нүрстэй бүртгэдэй та. Энэ асуудлаар одоо нэг гол хяналтын байгууллага одоо тэ төрлийн байгуулгуудын энэ төрлийн бид өнөөдөр нэг бүр онцлж хийлээ дан би Эрдэнэс даунтлогоо компаний төлөөлж өнөөдөр энэ нь одоо бүр ерхийг хэрэгжүүлж ингээд ажиллаж шүү дээ экспорт нэмэгдүүлж. Тэгэхээр тариа алсуугаад байгаа Тэр мэдээлүүд бол одоо тэр гайлийн байгууллага, гүйцэтгхүйн байгууллагууд, засгийн газрын төвшнд ажлын хэсэг гарцсан энэ төр энэ мэдээлүүдээр ажиллаж байгаа тэр олдгт том байгууллагын мэдээллүүдтэй ээсээ хийж эхэлж байгаа баяуд тийм. Хадтын бас санхүүгийн талаас нь бас хянаж байгаа учраас хууль хяналтын байгууллагуудтай бас мэдээлэл солилцож бас нэгтгэж байгаа гэж харагдаж байна л да би. Яг ха, яг энэ автек гэрээтээ энэ бүх гэрээнүүдийг нь бас хууль хяналтаа бол авлигатай тэмцээ газар, эргүүн цагдаа газар энэ төр бүх мэдээлэлүүдээ нь авч байгаа. Одоо тэд нар хуулийн хүрээнд царцсан бүх мэдээллүүдийг авч байгаа. Эдгээр 5 толгой компани царцсан бүх мэдээллүүдийг нь гаргаж өгч байгаа. Өчтөдрийн засгийн газрын хурлаас нэг шийдвэр гаргасан. Эднэс таван талаа компани уул, өндүүн үйл ажиллагаа, уулуур, хайр бүхийл үйл ажиллагаа болон санхүүгийн болон энэ бүх үйл ажиллагаанд нь олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн аа энэ аудитын компани оруулаа гэдэг шийдвэр гаргасан. Бид нээр яаралтай энэ яаралтай энэ аудитын компаниг сонгоод энэ аудит олон улсын хүлээлтийн аудитыг сонгоод энэ оруулаад хүдэснээс дан дүгэлт гаргуулна. Эрдэнэс Төв компанийн одоо бас хэдтийн талтаа бас мэдээж нүүрс борлуулалтын гэрээ байгуулчлаасан баг. Тэгэхээр ерөн зүгээр тэр Баяннуур аймгийн одоо тэр удирдлага нь яагаад манай Монголын талд одоо тэр гайлийн мэдээлэл өгөхгүй нууцлаад байсан юм бол та энийг юу гэж харж байна? Магадгүй тэр одоо оо хойл бос одоо тэр нүүрсний сүлжээтэй л холбоотой та гэж хардаад байгаа хэрэг үү? Яа хаа одоо тэр сая миний нүүрс уур хадлтаа авах гэрээнүүд өөр бүгдийн нийл ологцсон тэнд бол янз бүрэл кампанууд байгаа тоон тийм томоохон кампанууд нүүрсээ нуудалтаж авч जैन тэр баян нуурын гаралтаа жижиг кампанууд ч худалдаж авч जैन ер нь бол худалдаа авахс нар нь бол ингээд баян шинжлэгдэл гэрээгээ баг нууцаа доо байгуулалал нүүрсээ аваал <гадил> одоо юудын ингээд ийм тогтмол ингээд хөвч зүйлс байх нь лээ энэ нь бол яг хаа вэбсайтэр өөртөө ингээд нээлтэд зарлаад ингээд өмнөд яабдэс хэм банк дээр нэг сайжруулах,үр улам нээлттэй, ил тодтэй ингэж болох байдлаар тэр уулуурхайн сайдаар ахлуусан ажлын хэсэг ажиллаад ерөнхийдөө шийдвэр энэ бага ойр ууд ингээ гараад тэрний дагуу Эрдэнэс тавантолгой компани хил нөхцлөөр энийг нээлттэй, ил тод ингээд хөрөнгө оруулагчтай хамтраад ийм зөвхөн байгуулах гэж энэ нийт нойр ууд шийдэгдэж байна. Засгийн газраас надад өгсөн хамгийн ихний үүрэг бол энэ ондоо багтаагаад валютө өрх урсгалыг нэмэгдүүлээ гэдэг ийм байдлаар үүрв гисэн. За энэ хүрээндээ 500 сая ам долларыг олж ир гэдэг ийм хатуу үрг өгсөн. Одоогоор хэдэн сая доллар орж ичээд байна? За энэ дээр за ер нь Эрдэнэс Тавантолгой компани яг нь 500 сая долларыг үүргийн үүтэнд 11 12 сар 2 сарын хугацаанд үүрв гөж байгаа шьт. Энэ 500 сая доллар. Тэгэхээр сард бид нэр 2.1 2.3-аас 2.5 сая дон үрсиг борлуул зарж гэж эн нүг гэлж ирэх хэв таамаглал. За. За. Яг нүг би намаг ажил авахд эдгэнс давталгын компани яг уурхай дээр олборлолцсон 7.3 сая тонн нүүрснээ авалга байсан. За. За энэ нүүрсийг яаж зал болох би доноштой тээвэрч зохион байгуулад энийг орлуу оруулах гэдэг энэ гол төлхөө ажилсалт экспорт нэмэгтээр тэгэд өдөрт яг намаг ажид авахд өдөрт 200 машин нүүрс тээвэрлэж ирсний та дунддаар 800 болгоод нэмээд 3 дахин нэмсэн. Бараг 4 дахин нэмжэлтэй. За ингээд бид зөвхөн 11 сард бид нэр 205 сай долларын үнэлгээтэй 2.3 сай тон үрсэг ингээд зарсан. Үнээсээ 1.5 сай тон үрсийг цаашаа хилээр экспорттод гаргасан. Тэгэхээр яг цагааад надаа дахиад зөвөр 800 мянган тон үрдэт байгаач. Энийг бас дахиад цаашаа нөлөөર્ચтээр нэмэх талаар боомт зэрэгт үнснэ хараад байгаа хамт ажиллаж байгаа. За Монгол банкнаа би 143.8 сая долларыг Монгол банкнанд арилцсан өгсөн байна. Одоо дансанда 81.5 сая доллар байна. Энийг өнөөдрөөс Монгол банкнд өгөөл нийтдээ энэ нийлээд 220 га 230 сая доллар Монгол банкныгэд өгч эж байгаа. Тэгэхээр одоо 500 саяг бол төлгөөгөө биелүүлэх боломжтой гэсэн үг. За боломжтой. Гэхдээ энэ дээр бас нэг асуудал байна. Одоо энэ хавар 1 caller, 2 3 4 сар Энтэрмаш хүнд байлаа шүү дээ. Одоо энэ хаттын тэг ковид бодлогоор бид экспортоо сэргээж чаддахгүй. Гэвч бид нэгээд 5 сар тараас эхлээд ерөнхийдөө манай экспорт нөлөө ихтэй сэргэсэн шүү. Тэнцгийн газар. За бид баг ковидын өмнөх үеийн нүрсний экспортыг нэмэгдүүлээд чадсан. За гэтэл тэр нөгөө экспорт гарч байгаа одоо 20 гаруй сая тон нүрс гарцны мөнгөн 100 орж иж байгаа нь ихдээ орж ирж байгаа. Ахаа. Яагаад дээр асуулт гарч ирж байгаа? Ахаа. Гэтэл тэр нэг 20 орчим хувь нь өвнө нава төргэлцэн нөгөө нүүрснүүдийн төлбөр төлбөрт тэндээ үлдээд байгаа гэсэн үг багхгүй юу? Гэтэл Эрдэнэс таван толгой кампаан энэ хавар 2 3 сард ингээд 603 сая долллартай долларыг урьцлаад автсан. За энийг ингээд нүүрсийн дараа нөгөөд аваад энэ мөнгөийг хэргэлцэн. За одоо ингээд өөрөстэйгөө үйл ажиллагаа энэ төсөл мусэл энэ төр гэл ер нь бүх юмд л хэрэгэлцэн. Тэгвэл хаалтлах үеийн зардал хэрглээгүй юм уу? Үгүй. Энэ 603 сая доллараас өнөөдрийн байдлаар 198 сая долларын гээд барагдуулчихвээ. Бидний 405 сая долларын үр байна. Үгүй эний төр юм чит компани одоо ингэж шууд ингэж Баттрар зээл авах энэ эрх нь байдаг юм уу? За энэ бол компани өөрөөсөө мэдээд яг тусдаа зарим юм танилцуулсан юмуд байна. За өөрөөсөө мэдээд энийг шийтц. За энийг бас нөгөө хаалттай бүрэндэл ялвж байгаа ш. За энэ яг үнэндээ бол 603 сая долларыг яах гэж авсан юм юун зарлсан энийг авах шаардлага байсан үгүй юу Нөгөө талда ер нь юм энэ ч нэг иргэд нөгөө талда ингээд бид нар дээр ингээд нэгт одоо яг санхүүгийн дарамт олж ордж иж байгаа нь валют орх уурсгын нэмэгдүүлэх талд онцгой ажиллаж байгаа үед энэ мандарамт болж байна Тэгтэр одоо 198 саяг бид нар долларын үрийг барагдуулаад дахиад 405 сая доллар үлдэж байгаа. Тэр энийг аль болох богино хугацаанд би тэр барагдуулаад ер нь үрсээ зарсан бол зарсан үрснийх нь мөнгө нь орж ирдэг. Ийм л бизнесийн ингээд харилцааны нэг яралтай тогтсож авчээж энэ компани санхүүгээ хэвэн. Энийг дагаад энэ компанийг дагаад Монгол улс валютын нөөцөө зэн хэвэн. Орох урсгал нь хэвэн. Ийм харилцаароо орохгүй бол нэг компани өөрсдөө дур мэдээд мөнгө авдаг. Гэтэл тэр нь эргэд баг тэрийн бид сүлд мэдж байгаа ш tilt 3 дахь удаагийн тайлан гардаг одоо би сангийн амны тэрийн нарын хувьд одоо би яг эхлэхдээ ш tilt энэ компанийн хувьд л нөгөө мэдээлэл хаалта байдлаа хэлээд байгаа маань энэ компани энэ мэдээлэлээр ингэж бүрэн хангаж ажиллааг уу ингэад авцсан гэдгээ мэдээдээд бид ингэж байна авт энэ ингэж урдчилж авсан мөнгөөр үлдээгээд байх гэсэн мэдээлэл дутмаг тэрийг нь бид өөрөө санхын тайлангаар мэдчихэе байхгүй ингэж яасан юм юу болоод ингэж байна гэдэг асуудал босч ирээд Гэстээ ийм бит нэг асууль үүсч яана л да. Төрийн өмчт компаниуд одоо хаанаас ямар зээл авах уу? Юун зарцуулах үү? Бүгдийн сангийн яамнаас асуудаг гэж ойлгоод байсан. Одоо зээл авахтаа сангийн яамнаас зөвшөөрөл авдаг. Харин тийм. Одоо зээл авах гэдэг нь бол нэг банкнаас очиод зээл авах, хин нэгнээс зээл авах гэдэг шүү дээ. А эн чинь бол зээлээс ариун өөр хэлбэртэй. Бартер. Бартер байхгүй юу? Бид нэр танаа танаад нүрсэн өгч нөө. Бартер эксешн зөвшөөрөл авах гэсэн биш. Гүн байна. Одоо энэ бол зээл, эн чинь бол эн чинь хүн зээл За танаас за ингээ одоо юу гэдэг би өөрөөс чинь манай одоо нэг хөдөлтай авах талтайгаа дараа манай 100 сая доллар оховчоч. Амдан данад ийм үнээр ийм нүксэг аваа. Төрөмчт компанийн захрилтуудад ийм ирхвэд юм уу? За одоо энэн дээр яг хаа одоо энэ нөгөө бизнесид явдаг ийм юм энэ компанид байнаа. Энийг зөгсоосоо. За. За нэгтгэнэ. Хувилаараа бол нээлттэй өсөнгө тань юу гэж байна? Га нээлттэй бас биш юм. Энэ компанийг одоо нөгөө электрон компаний зүг зүуд ингээс юм ингээд явах ёстой да тийм ээ. Тэгтэр нөгөө энийг өөрөөр хэлэх юм бол энэ альбом доторх дангу тухайн үед нөхцөл байдал мэдээлэл хаалт энийг мэдээлэл бүрэн өгөөгүй бас ийм асуудал байнал та мэддэг үү махад сангийн сайт ергүүл бас бүр мэддэг бол таах гэдэг юм мэддэг би л энийг жолоог гайхлаа 133 сая долларыг бид нэр ордоор үйллийн санхүүгийн тайлан, хоёр дахь үйллийн санхүүгийн тайлан дээрсэл үүссэн. Та тэгээд одоо юу зарцгийг бас тодорхойлч чадахгүй байна. Яг энэ мөнгнөөс тодорхой хэмжээний төлбөрүүд дээр гарсан байна. Төслүүдийн санхүүжлтрөөр явсан байна. Камбаны. Одоо энэ компанид нийт 11 төсөлөд явж байгаа шүү дээ. Одоо тээр баяжуулах үйлдвэрийн төсдгөө нөр сугаг үйлдвэрийн төсөл явж байна. Усны төсөл явж байна. Тэр нөгөө ажцтай байр гэдэг нөгөө миний дурдаад байгаа тэр юм байна. Ингээ барилга байшин ингээл энэ компанич нь одоо 1000 гаран ажилтантай Хм. Ада жилдээ нэг 10 гаруй сайд тон ингээл олбралдаг, барьдаг, ингээл нэг бизнесийн оноос мөнгө хэрэгтэй. Тэнд бол ууршлаад авцаа. Өө за. За энэ асуудал бол ингээд дард байгаа учраас ая би энэ ариа бол юуруу ингээд орсон гэхээр 420 сайд доллараас 198 сайд доллар нь ийм юм хийгээгүй байсан бол Өнөөдөр би 420 сай доллароо олцоо суух болон бүрэн байжээ гэж үзэж байгаа байхгүй. Гэтэл учир нь суучин өрийн дараа л одоогээд өрийн дараа цаана нэмэх нэг 220 30 сай доллар бэлэн орж ирээд байна. Энэ mm -hmm. e өрийг ингээд одоо нийтээ ингээд альох бага суух заа. Одоо би хэдтэй гол таавч талтайгаал би юу хилцээр хийгээд mm -hmm. за энэ төлбөрөөс та нар ингээд зарим юм дор бас яв бидний төр зэси газар ус үрэг даалгавар юм байд бидэнд валют хэрэгтэй бэлнээр мөнгө төрөө айлуулах төлөөч барайч тэдүүд л хамтарч ажиллая гэдэг ийм нөхцөл тавьж байгаа л да. Тэдэнд над юу гэдэг та юу гэн хаачих вэ? Амар юунд ороод тахшгүй байх. Тий. Тэгэхээр Эрдэнэс тавталгаа компаний санхуугийн хэлцэн дарга Нурлаат гэж хүн Казахстан нутаг тасг орон сууцны хороолол бариад тэндээсээ удаан ингээд зараад ашиг олж хийнэ гэдэг асуудал байна л да. Тэгэхээр энийг энд танд одоо тодорхой факт баримт дэсэн та өгсөн үү энэ мэдээллийг? Үгүй би үгүй. Тэр бол одоо би сайн хэвлэл мэдээлэлд ерсээр тэр мэдээлэл сонсцоо. Нурлаат гэж хүн бол Эрдэнэс тавталгаа компаний дотоод хяналт эрсдлийн удирдлагын газрын захирал гэдэг ийм албан тушаалтай байсан. За. За энэ хүний бол би ажлаас чөлөөс чөлөөсөн миний үнц бол 진а танай бол албан тушаалын үүргчин дотоод хяналтад тавих байжээ. За. Энэ компаниг эрсдэлтөд оруулахгүй байх талар та хангалттай ажиллаж чадсан гээ. За. Одоо миний хэлдэг саяа ингээд өвн бахан дурдсан ийм одоо энэ гэрэ чийлээ тэр янз бүрийн ажил үйлсгээр баах юмнуу тийм нэв тэр энэ гэрэнд оролцсон. Гэтэл энэ хяналт тавьчихад байгаа. Одоо тэр үнийг одоо тэр энэ хүний алба одоо гол үүрг нь бол уушлаарай. Та нар ийм нөхцөлтэй гэрээ наатага бойл дахин хэлцээр дор ингээ одоо бүр хяналт тавь учн чиг үүргэд. Энэ компаниг эрсэлтэд оруулахгүй байх үндсэн чиг үүргтэй ажилах үүргээ хангалтгүй биелүүлж байж байгаа гэдэг үнцэлээр альдас нь чөлөөсөө. Тэгэхээр оптикийн ил болсонтой холбоотойгоор бас олонний дунд бас нэг юм асуудал байна л да. Нэг одоо ширхэг атар талахыг одоо 27 мянган төгрөгөөр одоо одоо зарсан гэдэг ийм асуудал байна л та. Тэгэхээр энэ мэдээллийг танд холдсон уу? Энэ энэ мэдээлэл бол эрдэлт тавлах компанийн дээр байхгүй. Энэ өөр өнөөдрийн хянац холбоот хянц холголт хорооны хурладан дээр энэ асуудал бас ярилдаж дэн лээ энэ дээр твш төвчний албад галдан төлөө хүмүүс хариултаа өгж яав лээ тэр хүмүүсээс мэддэл авах нь зөв ерэн зөвөр иймэрхүү байдлаар одоо зах зээлийн үнэс хідэн 10 дахин нөгулсан иймэрхүү одоо тендерүүд зарлагдаж ирсэн танд өөр нь илэрсэн пактууд байна уу одоо тэр нэг зүгээр одоо ихнээс нь зарим минуудыг нягтлуулж байгаа мэрэгжлийн хүмүүсүүд дүнэлт гаргаулж байна мэрэгжлийн ялтын дараах албан сур хүсэлт тавиад мэрэгжлийн ялтаас ажлын хэсэг өмнө аймагт нөгөө уурхай дээр ажилласан ноцтой ганц хоёрхан зүйл жишээ хэлж байна. Одоо ийм л одоо зөв ганцхан жишээ би зөв дурдъя. Хөвц өөрөм гэдэг нэг төсөл байна. Одоо энэ дээр тэнд 4.1 хэдэнэр мөнгө төсөвтөрдөй хэрэгжиж байна. За яг ажил нь чанарын хувьд янз бүрийн нөхцөл байдал байна. Тэр төслийг гүйцэтгэж байгаа компанид ингээд хилээд тэр одоо миний түрүүнд дурдъяд ааш тэр ажлыг гүйцэтгэж байгаа компани одоо Эрдэнэс таван толгой компани холбоот халбаны аж аатлагыг хэлээд энд нэг өөр ажлыг хийлүүлчихэж байгаа тэгээд 700 гаруй сайд төрүгний ажил. За. Ямар нэгэн гэрээг үзгээр нэг альбан тушаалтан тэр компандер очоод та нар тэнд очоод юм хийгээд гээд. За. Тэгэнгүй тэр компанд тэрийг хийцсэн, гүйцтгэсэн. За. Гэтэ бид мөнгө нөхөх, уужлаараа. Жи нэгт гэрээг чамаг гэрээ байгууллаа гэж амуу шийдээр ажиллах хийсэн. Аа. Тэр ажлыг би гэрээгүү тэр хувьчлалын компанд шууд очоод хийнэ гэдэг бол одоо хувьчлалын компанд бол гэрээг бол ажил гүйцэтгэх одоо бас хүн дэжтэй дараа нь өмнө олдаж өгс Тэгтэр тэрүүнийг би 700-аар хийсэн үү, 70-аар хийсэн үү, тэрээр хийсэн бэ? За. Одоо тий, одоо тэ одоороллол урдсан байдалд 760 сая төгрөг гэж ярьжэн лээ. Тэгтэр яг тэрүүн дээр мэржлийн хүнос өгөлт гаргачих. Энд 760, 70 би өөр газар тэ нөч утсан. За. Бас тэрийг яг 760 гэж хэлэхэд бол зүг борооё. Би яг нүдэрэ гаднаас л харсалт. Зүгээр яг тэрийн яг мэржлийн хүнос тэнд орсон ажил мажил зүгээр зарим нэг нь бол тэнд уурхай ажилчид бол тэндээсээ албаддах хүмүүсүүд нь бол бид компаниа Яг юу хийсэн юм? Тэр нэг юм ингэдэг нэг юм усаа одоо нэг юм нөх ухаад дотордлын цээмдлэд ингээд одоо тэрийг харахтай нэг юм усан санаху юм. Тэгэл нэг юм сүудрч өүдрч барьцсан. Нэг тийм л юм байла. Одоо хэмжээ нь одоо энэ өрөөх юмтай. Энэ өрөөс аваад байна. Бүтэд 700 сая хүрэхэр юм уу гэж та. Одоо тэрийг н одоо мэршлийн хүмүүсөд хэмжлэлтэйгэл гарах байлгаа. Яагаад тэрийг энэ 760 сая гэхэд била идэхгүй байнарсэн. Гэтэ одоо тэр үнэ мэдээ тэр нөхцөл мөхснээр өөрл байлгүй. Тэгээ тийм ажлыг одоо зөвхөн амуу шийдвэр хийх болч. Ааха. За тэгээ тэр компани тэр ажлыг нэгэн товивчлык гүйцэтгсэн ажлын тэр мөнгөө яах гэдэг бид уултэрийг гэрээг өгч чадахгүй. Аа. Тэгээр өгч чадахгүй. Хойд гэрээсэн компани н одоо та нар ингээд хин нэг үнэлтээр хийгэл явдгийн юм. Ягд гэрээ гэрээ юу авдсан, гэрээ байгуулдгаа төс хүмүүс зург морог дээр ажлын юм хянуулдгоо, барьдгоо тэгэл хийгээд айждаг тийм. Ячи нэгөө зураг төсөвгүй ингээд төрүүлэт хийчихдээний асуудал үүсэлж байдаг шүү дээ. Тэр яг хөө ийм зөөр энэ жишээ бол энэ л байна л да. Тэгтэр одоо тэр ажил 700 юу, 700 юу, 4500 юу гэдэг бол тэгээд мэрэгчлэн хүмүүс аяндаа дүгнээл хэлэх байхalta энэ одоо зөв бороо юу. Одоо зарим нэг ажил нь байршлын хувьд бол бороо зурваан тэр хийгдсэн юмнууд энтэр бол байна лээ. Тэгэхээр тэр бүгдэл өөртөө оновчтой зөв зохион байгуулах, барих гэхэл юмнууд нөхөдөө яхаа ол сайн явж байгаа ч юм бэ, саарч байна, хандлтгүйч явж байгаа юм бэ, үнэхээр сэтгэлгүйч явж байгаа юм байна даа. Тэгэхээр энэ конторийн өмч бол үр ашигтай нээлттэй ил додл байх хэв. Ийм л одоо тогтолцоо ийм л юм гэл энэ компанид бүрдүүлэх хэв. Хин нэгэн гов хүн гүйцэл захирлаар нь гав уу гэж хүн үү, ган бот гэж хүн үү, дөржин бай нуу, долман бай нуу, ачхта гол нь биш. Очу, гэр, кампан, тогтчан, бүх юм хин mm -hmm. нэгэн одцо төр хувь хүнээс хамаарсан юмгуугаар илт дод нээлттэй хин ч одцо төр компани тогтцсон ерөөсө бүх юм нвц илт дод нээлттэй тэр захирлын гаргасан бүх шийдвэр нээлттэй илт дод ямар нэгэн төрийн эмч эрсдэх юмсгүй төрийн эмчийг хохирох эсвэл эрсдэлд оруулахгүй ашиггүй алдагдлуу юм хийж болохгүй ийм л нөхцөлөгийг бүрдүүлсэн л багталцаг би болгаас. Харин тий. Түлжээжил заашаа яв. Тий. Зөвхөн энэ дүүрсний хулгайтай холбоотой төрийн өмчийн гуравч компанид өнцгой деглем тогтооход гурван дээр нь одоо ингээд хяналт шалгалт явьж байна шүү. Тэгэхээр төр өөрийнхөө өмчд эзэн болж чадахгүй байноу. Эсвэл арт төмний өмч ингэж эзэнгүүдүүлж дундаас нь хулгай луйвер хийгээд гэнэв. Энэ юрен зүгээр төр өмчд компани засаглал буруу байноу та юу гэж харж байна? Одоо Үгүй ээ одоо энэ дээр одоо одоо сүүлийн 2 жил ялангуяа их хурл дээр ингээл төрөөмж компаниуд нээлттэй илд одод засагдгаал төрөөмж компанид авах гээд зөндөө харамжтай авч байгаа шүү дээ. Тийм. Одоо ингээл төсөв дагалд болоод бид н төрөөмж компаниуд илд одод ялангуяа Улсын хурлын гишүүн Б энх баяр, Сангийн сайдс хурлаатрын энэ төр гэл бүх хүмүүс ерөнхийдөө төрөөмж компаниудыг илд одод нээлттэй болох гүр ажги дэвжлөх гээд гаргасан шийдвэр бол зөндөө байна. За, сангиамж энэ дээр нэлээд манлайлж Төрийн өмчр орон хулц зү яам хулц зү яамдэр хуулийн төсөл оцордол энэ төр зөндэй айллууд хийгдэдэ. За гэтл бодлоод төр ингээл газар дээр ямар юм ингээд те асуудал байгаад байгаа учраас уг нь энэ ингээд хамтлогоо компандор 10 сарын 26-ны өдөр засгийн газрын шийдвэрээр би томилгдсон шүү дээ. Би төлөөлөгччээр. Засгийн газар өөрөө юу нэ ин тогтолцоог өөрөөр хэлгээр миний бий. За одоо энэ компандор хүмүнэл газар дээр нөтэйгтэй данслал нээлттэй ил тод одоо тэ зангиамын ярддаг хийдэг юм хийгээдхэгэл томилсан. Одоо засгийн газар. Энэ өөрөө засгийн газар энд бүх юм өөр газар дээр засыг нөгөө ярддаг хилдэг илтэд нээлттэй болгох юмнуудаа хийхэл алхмын хүрээнд хийзаа нэг ажил шүү дээ. Ер нь төгслээд саг ууг өгөөд байгаа нь илтэд нээлттэй болгоотах гэдэг. Энэ хэрвээ энийг хийхгүй бол ингээд яваал шүү дээ. Тэгвэл засг өөрөө энийг хилээд ингээд энд бүх асуудлуудаа босгоод тавьж байгаа нь ул өргөл юм бол сан. Энийг засг өөрөө нээлттэй болгол явц шүү дээ. За 10 сарын 26-ны өдөр ааа намаг томилоод бид энэ асуудлууд төр өнөд нь яригдсан. Тэгэхээр одоо зохион байгуулалтанд буруу байсан юм уу? Юунтэй холбоотой. Тав тумлигдоод одоо жишээлбэл нүүрсний машиныг 200 байсныг 800 болгож нэмэгдүүлсэн тэг экспортыг нэмэгдүүлж болол гам байж тиймээс сэтгэлгүу байсан тал болоод. Яг яг ер нь бол тухайн удирдлагууд нь ерөнхийдөө энэ ингээд удирдлага хувь хүнээс хамаарсгүй тогтолцооны хөвд юм байт. Хамгийн гол мэдээлэл таалттай нөгөө талд нь санхүүгийн хөд сахлах бат гэдэг нэг айхтар юм байж тийм. Аага. За тэр бүгдийг баримталж ажиллаагүй хэд хаалттай санхүүг сакталга батгуу явуулд нь үр дүнгээ гараад ирж байгаа. Хаалттай байгаан зориуд одоо өөртөөх бульхай люврыг нуух гэсэн зэрэг болоод одоо яан да үгс гээ. Одоо тэр бол тэрүүн дээр яагаад гэдэг яагаад ийм гэрээ хийсэн, яагаад ийм юм нөхцөл байдлыг хийсээ, яагаад ийм батал нь энийг ингэхийг гэдгэл юм ярьж байгааг би гайхаад байна та сангиян яагаад мэдтгүй юм уу? Уул нь одоо бүх төр юмчт компаниудын одоо орлого зарлахын гүйлгээ болов шилэн тасар харагдаж байгаа хэвчтэй. Та яагаад биднийг хөтлөөд явддаг байх юм бэ? хангалттай мэдээлэл тавьдгүй нууцлал гээд орцсон юм юм уу? Сангиян болс тэр бүгдийн бүрэн хяналтад тавихаас үнэнцэн чиг үүрэгтэй. Биддээс өөрөө ингэж нэг Сангиянч нь одоо чиг үүрг нь бас Сарайа өөрөөс тест яг бүх долларын сангийн авнаас өмнө бас шалгалтууд орж исэн ороод замгийн суулт 2018, 19 он шалгалт ороод тодорхой зөвлөн зөвлөн зөвнөд өгдөгдсөн ер нь шалгалт орж исэн тэр мэдээлэл юм юунд. Тэгээ одоо нууцын зэрэглэлтэ сая энэ хідэн аптек гэрээдүүдийн асуудлыг ил болгож иж л юмд үслэжтэй юм лээ. Нууц гэрээнес гадна бас гайлын байцагч нарт асуудал байна уу гэж хараад байна. Тэр одоо хилээр хоосон машин гарсан гэдэг энэ хуурамч бүрдүүлтийг хийж байгаа гайлын байцагч нар л асуудалтай гэж харагдав. Тэр гайлын газар танаа агитлэг шттээ. Та мэдэхгүй юм хэр. Өгөө. Яха одоо энэ дээр юм байнаахгүй яа. Гай одоо тэр гайл одоо ингээд төгөвөргэн байгууллагад өвнөдэй хийн. За бид цангаам гол үндсэн төгөвөрөг бол төшөөрлөг бүрдүүлнэ. Эндэлд ажиллаж байна. За гайлын шинжил гэдэг юм 18 сар оноос эхлээд. Олон өдрө хүртэл явж яана ковид ингэсэн. Гай. Одоо энэ дээр хамгийн том ярьж байгаа бол одоо бидний нэг хийгээд одоо үрдөнг ихнээсээ гарч байгаа нь гэрээс эхлэл бүх юм хяна. Одоо тэр ингээд бүх одоо орх гарах бүх юм дээр за гаднаас одоо энэ цаас орж ирлээ гэхэд хаан заргад хүртэл бүх юм занхмаар хяндаг. За энэ цаас ингээд бүтэхт бол буцаад гарахд бүх юм нэлтд нэлтээ болдог. Энийг л сангийн хам гайл дээр хийж байгаа. Тлээс үрдөнгүүд нь энэ хүрээнд одоо саяэ энэ ол урхан энэ ингээд юунуудын хэлтэн юмуд явж байна. За гэхдээ мэдээлэл бэрхшээлдэл бол байлгаа хаа. Гэтэ комтаарсан <coughs> <coughs> тээр ковидос ууж хайсан гэж бас хэлэх дөрвөө юмнууд бол явдгаараа яваад тэгэхээр одоо энэ нүүрсний хулгайг таслан зогсоохын тулд одоо шууд л одоо юг тийм бичээр зардах болчихё гэдэг асуудлыг яриад байж шээ. Тийм үү. Тэгэхээр нүүрсний одоо бич чи хуйлыг хүлээхгүйгээр одоо тодорхой журм гаргаад наанаа одоо нүүрсээ бичээр зардах боллиё гэж яриад ахчихсан. Энэ одоо хэрэгжиж эхэлсэн үү? Үгүй одоо одоо хэрэгжиж эхэлнэ. За. Тэрийг одоо бид одоо ямар нэг шинэ гэрээ хийгээггүй. Аа. Одоо бүг хойчин гэрээ. Одоо хойчин гэрээнүүд өөрчлөх асуудал байна хил нөхцөлгөн шинээр энэ уулархай биржээр захамар юм айл тоо зан энийг бүгдийг хил нөхцөлээр зарнад. Одоо ордон таарч байна. Бичвэн одоо хин нэгэн хүн Эрдэнэс тавлах компаниас ямар компаниуд нүрс ямар үнээр авдгийг бид мэдэл хаалт. Сайн тэдний бүгдэринг ин вебсайтын тавиад эхэлсэн. Одоо бид ород а эдний нэг тон нүрсийг одоо ам нөхцөлөөр тэддер зарсан энэ Эрдэнэс тавлах компанийн нүрсийг ер нь дийлэнхийн тэмтэм компаниуд авдгийм байна. Одоо томоод авдгийм үү, жижигүүд авдгийм үү, дунднаа авдгийм үү, хин төлхөө авдгийм энэ бүгдийг мэдлэн ил олж байгаа. Ер нь бол хамгийн зөвл сүүлд нь би базад дүгнээ тэлхэд хин нэг үн гүйтэх захал байхаас илүү энэ компаний бүх үйл ажиллагааны ил тод, нээлттэй, оновчтой юм байх лш. Ааа. Тэгвэл энэ төр өөр одоо зүгээр л хамгийн энгийн жишээ бол энэ компани хэдэн хүнтэй данх бүтцтэй байна уу? Үйл ажиллагаа нэлээдтэй үү, нэлээд биш байна уу те? Нүрсээ хийн зарж байгаа. Одоо энэ аптек гэрээнүүдэд ч сая энэ асуудлуудыг хүрээн л босч ирж л яригдчих. Тэгэхээр бүтцийн нь бол хэдэн хуваарц цомхдох боломж байна гэж таарч. Ер нь бол зүгээр яха тэр хөвдө гал нь биш. Ер нь бол энэ хамгийн зөө амьдтай бүтц хэд данхар байна? Энэ зөө амьдтай бүтцэл л эн хэрэг зүр аргагүй. Аа. Одоо энэ төв офс дээр 186 хүн, бараг 200 хүнтэй байна. Өө заа. За, тэр уурхад дээр нэг 700 гаруй хүн байна. Цагаан хатан дээр бас нэг 100 гаад хүн байна. За. Тэгвэл энэ ингээд бүтэд за яг уурхаа үнэхдээ энэ компани голч хүм. За, уурхаа дээр бас онцтой болого төр зохион байгуулалт өнөрд байна. За, энэ компани дээр үнэхээр 186 энэ 200 га 186 хүн энд Одоо яг ямар чиглэлдтэй байна уу гүйе. Үндсэн үйл ажиллагаа нь өмнө говьт явж тайна те. Зах зохион байгуулалттай үед энд ингээд нэг тодорхой цоон дооны хүн байгаад гол юм тэнд байх хэвээр ста. За энд тэнд байхын тулд энэ одоо бид үйл ажиллагаа яаж тээ. Онортөө зөв зохион байгуулаг. гэдэг л одоо чинь Эрдэнэт төлөвт гол юм Эрдэнэт л явж байгаа ш. Энд бол төлөвч ажлын заг зөвл хүмүүс ш. Тэгэхээр яг энэ Эрдэнэс таван толгой гэдэг компанигийн үндсэн үйл ажиллагаа нь өмнө говь аймагт тэнд л явна. За энд бол бид энэ төг офс төр ол тохион байгуултын юм уу хийдэг нэг төвнөд тоног мэл байх хэв. Тэгэхээр та бол одоо цааштай нэг бүрэлдэхүүн төлөөлөгчийн хугацаа дуусахад нэг 4 сар хагасын хугацаа л үлдчихэж байгаа гэж хэллээ. Тэгэхээр энэ хугацаанд одоо юу хийж амжуулахын ерөн зүгээр одоо бас ингээд эсвэл хугацаанаас өмнө ажиллаад дуусгах уу эсвэл олон улсын тэр хөндлөнгин аудитад хамтарч ажиллах юм уу? Нэг тэр олон улсын хөндлөнгөө аудитад хамтарч ажиллана. За тэр компани тэр аудитад хамтарч ажиллах гэж байгаа яг сая миний ингээд энэ ярьж байгаа бүх юм нээлттэй ил тод болгоно. Бү бух одоо экспорт айллуулахд зөв зохион байгуулалт энэ төр гэдэг хил нөхцлөөр нүрсэй зарах айллуулах бүтэц өнөө үргэн одоо яаж яваж байгаа гэнд төслүүдээр угаах үйлдвэр энэ төр айллуулах богны хугацаанд ашиглалтанд оруулах ямар боломж байна? Босод одоо бид нар ашигтай илүү орлого олох ямар боломж вэ? Тэр бүгдийн лавал тэр бүгдийн суурийн бэлтэр зөв голдролд нь оруулаа л тэрийг л ихлүүлэн л даа хийм. За нөгөө талаар бас хуулийн байгууллагуудтай хамтарч ажиллаад тэр одоо тухайн одоо компанид хууль бус компаниудын хувь хүмүүсийн арт ямар устурч одоо гişүуд эрх мэдэлтэй хүмүүс байна тэднийг бас элчлэхэд та бас хувь нэмэр оруулах уу? Одоо тэр тодорхой албан тушаалтнууд тэр ингээд авцтай төв зао газарт ингээд эхнээс нөхцөж тэгээ тэр хүмүүс тэндээ хууль алдаа байгууллагуудад бодол тэр үгээ хэлнэ үү. Яагаад энэ компанийг шалгуулсан? Яагаад ийм юм хийсэн гэдгээ бодоо аянда тэндээ хэлэх байлгүй. Би ямар тэр хүмүүсийг дуудаад яасан юм гэж тийм хууль ёсны чиг үүргийг хэрэгжүүлэх нь одоо юм чи аян дав юм уу тодорхой болоод икчихлээ. Тэгээ одоогөр 9 хүнийг АД-д өгсөн гэж нэмээд бас хэдэн хүнийг өгөх магадгүй байна үү? Одоо тэгэл зөрчлөлтэй юм гараад ирэл өгөөл явж шүү дээ. Одоо өөхөөс өөр яах вэ? Би хууль зөрчсөн альваа үйлдэлийг би хууль ёсны байдлаар өөхөөсөөр аргахгүй. Би өөхөх бол өөрө төрүүнийг бас хамсаад болно да. Харин тийм тийм. Тэр одоо цаашаага одоо ямар тоо хэлж ямар хүмүүсийг айлгах гэж байгаа вэ? Хууль Хойд төрте аливаа үйлдэлтэй л хүмүүсд бид нэр өгөхсөр, шалгуулахсөр, аргахгүй шүү дээ. Ингээд танд ашиг сонирхлын зөрчил байхгүй биз? Ямар нэгэн одоо нүүрсний машинтай хамаатан сал нь байхгүй биз? Баггүй баг. Ахаа, цангийн ямны төрийн нэрийн бичгийн дараг байсан хүн бас энэ мэдээллиг одоо хулгай энэ нүүрсний хулгайг огт мдээгүй байсан гэхээр би бас жоохон гайхаж байна. Танд мэд ил байсан байж. Яг ин дэхтэй нүүрсний хулгай гэдэг одоо нийтл яриад байгаа шүү дээ. Ахаа. Одоо яг энэ компанитай холбоотой одоо ингээд татурын зөрчлөд нélэн байсан, татурын алба аг тавьдаг байсан, цангуугийн зөрчил байсан, энэний өмнөд нь мэдэл байснаа байсан. Бид шаардлагуудад тавиад явдг ус. Аа. Татвара бүрэндөл ингэж зар ингэ гэдэг. Аа. Тийм л байна. Аа. За ингээ бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна гэхдээ бидний урилгыг хүлээж авч тэлэнгүү ярилцсан гэсэн танаа баярлалаа. Тэгэхээр Эрдэнэс тавтайх компанидэр одоо онцгой дэглэм тогтоогод энэ компанидэр үүссэн ноцтой факт зөрчлүүд нь та бас илрүүлөх одоо ажилла ургэлжлүүлж байгаа юм байна. Тэгтэй цааш та юу н бас ингээд та түрүүн ярилцсан явцт хэлдэг тодорхой компани устурчтыг нэрлэхээс жоохн зайлс хийгээд яваа харагдаад байна. Юу н зүгээр яг боруута итгэйдүүдний хэрвээ нотлогд баримтаар буруутай тогтоогцсон бол та бас нэрлээд явавал бас олон нийтийн эргэлзээ бохимдлыг бас тайлхад бас хувийн нмрээ оруулах гэж харж байгаа нэгэ танд амжилт хүсье. Баярлалаа. За. За баярлалаа. Манай ам нэвэл зочны ярилцлагаар Эрдэнэс тавталгаа компаний бүр их төлөөлөгч Сангиян яамны төрийн нарийн бичигчээр ган бат оролцлоо. Ахаарлан тусын засгч тахна гэвэл.